гишүүдийнхээ өнөөдрийн амгалан айлтгая. Улсын хурлын гишүүн Тэмүүжин тэргүүтээ 17 гишүүнд бас ийм хууль санаачилсан хууль санаачлах эрхийнхээ өрөөнд парламентынхаа тогтолцоог боловсронгуй болгох чиглэлээр бас санаачлал гаргаж байгаа нь бол зөв хэрэг бахаа гэж бодож байна. За над нэг 5 асуулт байна. Хуулийн төстэй бид яг 11 сард танилцсан. Одоо бол яг зарим зүйлээ сэргээж харж байна л да. Тэгэхээр ингэж ойлгож байгаа зөв үү? Улсын хурлын гишүүн улсын хурлын дарга болсон бол намаасаа бүрэн татгалзнаа гэж. Тэгэхээр одоо намынхаа бүтцийн байгууллагуудын үйл ажиллагаанд бас гишүүнчлээ байгаа шүү дээ. Энээсээ бас бүрэн татгалзаад энэ одоо арга үйл ажиллагаанд бас оролцохгүй гэдэг ийм одоо шин зохицуулт дагаад явна гэж ойлгож байгаа зөв үү гэж байна. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт бид бас яг энэ чиглэлээр судалж үзлээ л дээ. Судалж байсан. Яг одоо энэ спикер буюу парламентын дарга нь намынхаа гишүүнээс татгалздаг жишгтэй улс бол нэг л байгаа. Их Британи, Өмнөд Ирландын нэгдсэн манд улс тийм ээ. Тэгэхээр Их Британий одоо шинэ парламентын доод танхимын буюу одоо шинэ нийтийн танхим гэж нэрлэдэг, Common House гэж нэрлэдэг. Энэ спикер татгалздаг юм байна. Яагаад гэдэг энэ төвийн шалтгааныг судалсан уу? Энэ өөрөө 2-3 шалтгаантай юм. Английн парламент чинь 1265 онд байгуулагдаад орчин цагийн парламентын үндэс нь 1707 онд тавигдсан. Тэгээд цаана шалтгаантай, 3 шалтгаантай. Тэрийг одоо сайн судалсан. Энэ манайтай адилхаж болохоор зүйл байна уу гэдэг хоёр дахь асуулт байна. Гурав дахь асуулт дийлэнх одоо парламентын засаглалтай улсууд бол спикер бол парламентын дарга намаасаа татгалздаг. За тодорхой төвшөнд бол намын үйл ажиллагаанаас төтгөлцдөг одоо улсууд бол байна. Энэ бол Канада, за Энэтхэг байна. За Австрали багш байна. Тэгэхээр зэрэг яагаад эдгээр улсууд энэ парламентын даргаыг намаас нь татгалзуулдгүй, төтгөлзүүлдгүй гэдэг энэ шалтгааныг судалсан уу? Энийг бас та бүхэн бас нарийн мэдсэн бахаа гэж бодож байна. За дараагийн асуулт хууль тогтоох хууль явцад хэрхэн нөлөөлөх вэ гэдэг ийм асуулт байна. Энэ бол парламент бол хамгийн гол нь хууль бидэнд чинь батлах ёстой шүү дээ. Хэлцэж бодлох ёстой. Тэгэхээр энэ судалгаанаас харахаар зэрэг энэ бол хууль тогтоох хууль явцад бол сөргөөр нөлөөлдөг юм а гэсэн бас ийм судалгааны үр дүн гаргасан байна. Удаашруулдаг. Өөрөөр хэлбэл хэлцдэг парламент болчдөг учраас их удаашрдаг гэж. Тэгэхээр өнөөдөр бид нар чинь маш шуурга хууль гаргаад, бодлого гаргаад ингээд явах ёстой гэдэг ийм зүйлийг ярьж байгаа мөртлөө энийхээ эсрэг ийм одоо нөхцөл байдал үүсчихгүй шүү биз гэсэн бас нэг юм асуулт байна. За дагалдаа дараагийн асуулт. За жишгээр бол хэрвээ одоо шинэ парламентын дарга намаасаа татгалзах юм бол дараагийн сонгуульд орохдоо бол бие даасан байдлаар ороод тухайн тойрогт нь бол өрсөлдөхгүйгээр сонгуул одоо явагддаг ийм жишээ тогтсон байна. Тэгэхээр энэ жишээг манай улс төрийн соёлд бас энийг дагаад тогтох уу? Энийг та бүхэн яаж судалсан бэ гэдэг ийм асуулт байна. Баярлалаа. Парламентын судалгаа түүх хоёрхан юмыг л илэрхийлж байгаа. Ямар парламент байгаас үр шалтгаалаад парламентын спикер бол төвийг сахих буюу төвч байр суурьнаас асуулт хандах ёстой. Энэ төвийг сахих гэдэг зарчмаа хэрэгжүүлэхийн тулд улс төрийн намын улс төрөөс ангид бие даасан байх ёстой гэдэг л зарчим тавьж байгаа. За энэ зарчмаа хэрэгжүүлэхийн тулд хангахын тулд хоёр арга хэрэгжилж байгаа. Хатуу буюу аяду хоёр зохицуулт. Хатуу зохицуулт хэрэгжилж байгаа нь бол Англи, Япон хоёр. Намаас нь бүрэн төтгөлзүүлдэг. Намаас бүрэн төтгөлздөг учраас тэр намын дотоод улс төр болон намын улс төрөөс хамаагүй бие даасан байж чаддаг гэж үздэг. За ийм болсон маш олон түүхийн үйл явцуд байгаа юм. За аяду зохицуулттай улс орнууд бол ер нь бол нийтлэг. Герман байна, Канада байна гэдэг одоо биднээсийн парламентыг дагах гэж оролдож байгаа маш олон тогтолцоонууд байна. Шинэ Зеланд, Австралиас ахуулаад энэ аяду зохицуулттай улс орно. Аяду зохицуулттай улс орнууд бол парламентын спикерийг намаасаа төтгөлзүүлэхгүй намын харилцаатай байхыг нь зөвшөөрч байгаа. Гэхдээ намын харьяал нь ёс төдий. Харин наривчлсан зохицуултаараа дөрвөн юмыг бол хатуу хязгаарлаж байгаа. За нэгдүгээрт нь парламентын намын бүлэгт хариалагдахыг нь хорчж байгаа шууд. Сонгогдсон намынхаа бүлэгт орохгүй шүү гэдэг зарчим хатуу тавьчихж байгаа. За хоёрт нь сонгогдсон намынхаа дотоод улс төрд өрсөлдөхгүй шүү гэдэг зарчим хатуу тавьчихж байгаа. Гуравт нь дахиад сонирхлын зөрчил үүсэхгүй тулд парламентын спикер зөвхөн парламентыг төлөөлөх бөгөөд улс төрийн сонгуульд нэр дэвшиж байгаа ямар нэгэн намын нэр дэвшигчийг дэмжиж парламентаас гадуур үйл ажиллагаа явуулахгүй шүү гэж үг хэлэхгүй шүү. Хэвлэл мэдээллийн хэрэгслэр харилцааг нь хязгаарлаж байгаа. Дээр нь дахиад
одоо дөрөвт нь дахиад нэг зохицуулалт тавьж байгаа нь юу гэхээр ганцхан тохиолдол гэж байгаа. Олон цөөнхийн маргаан гарах, магадгүй нэг хүнээр зөрөх юм, хоёр хүнээр зөрөөд олон цөөн аль нь олонх вэ гэдэг одоо эргэлзээтэй маргаан гарах юм бол зөвхөн энэ маргааныг хаглах зорилгоор бүлгийнхаа хуралдаанд оролцох эрхийг нээж өгч байгаа. Нөгөө олон сонгуулийн үр дүнхээр сонгогдсон олонхын статус одоо өөрчлөгдөх гээд байгаа зөвхөн энэ маргаанд. Тэрнээс бусдаар бол тэгээд ер нь бол бүлгийн улс төр гэдэг ойлголтод бол спикер бол оролцохгүй. Олонхч байна уу, цөөнхч байна уу бүлгүүдэд тэгш хэрэгтэйгээр тэнцвэртэй хандах ёстой гэдэг энэ зарчмаа барьнаа л гэдэг юм ярьж. Тэгээ би бол өргөн барихтаа бол бид бол намаас төлөвлөсөн гэдэг байдлаар өргөн барьсан. За хилцүүлгийн явцад Монгол улсад аль нь тохирох вэ гэдгээ бол бид бол ярилцж болно. Энэ бол За Зулухаар гишүүн 1 минут тодруулга. За Тэмүүжин гишүүнээ би хоёр дахь асуултаа ахиж тодруулсан бахад энэ ихэнх улсуучин сонгоогүй байгаа юм л да. Ийм одоо шинэ жишгийг яагаад гэдгийг та хүн судалсан уу? Энэ бол бид заавал нэмийг харьцуулж жишчээж одоо асуудал руу хандах ёстой шүү дээ. Та хүн бас нарийн судалдаг. Та өөрөө энэ чиглэлийн бас хүлэмжшүүлсэн судлаачны нэг учраас энэ дээр та хүн одоо яг ямар үр дүн гаргасан бэ гэдэг. Би бас 4 дахь асуултын хариултыг аваагүй байна. Хэрвээ одоо ийм байх юм бол тэр чинь хүлэмжшүүлсэн спикер чинь устарч уучлаа шүү дээ. Дараагийн сонгуульд жишгээр бол ямар ч өрсөлдөгчгүйгээр тойргоос шууд гардаг. Гэхдээ тэр нь сонгуулийн хуулиар биш, улс төрийн соёлоор зохицуулагдсан байдаг. Энэ дээр та хүн бас судалж үзсэн үү гэдэг ийм одоо асуулт байна. Гурав зүйлийг бас асуумаар байна л да. Энэ спикер аль намаас болоод байгаас болоод байгаа юм уу? Эсвэл бид нар ажиллаа хийж хуралдаа ирэхгүй байгаас болоод байгаа юм. Энэ одоо парламентын үйл ажиллагаа. За Тэмүүжин гишүүн. за дөрөв дэх асуулт, хоёр дахь болон дөрөв дэх асуултыг хариулъя. Төрөө хууль тогтоох үйл ажиллагаанд яаж нөлөөлдөг вэ гэж. Хууль тогтоох үйл ажиллагаа удаашрдаг гэдэг үг бол харьцангуй ойлголт. Энэ төвийг сахисан спикер байгаа нь парламентын хилцүүлгийг нягтих, цөөнх үжил бодлого юм уу үгээ хэлэх боломжийг нэмэгдүүлдэг учраас тэрнийг нь удаашрдаг гэж харж тайлбарлах өнцөг байдаг гэдэг үг байт юм билээ. Тэр дундаа олонх нь парламентыг өөрийнхөө аясаар хөдөлгөөд асуудлаа хурдан шуургаар шийдвэрлэнэ гэдэг ийм амбицтай байгаа үед цөөнхийгөө үл тоох хандлага гардагыг нь харин энэ зарчим өөрөө зогсоож өгдөг гэдэг агуулга байна. Та бүхэн одоо анзаарч байгаа бол одоо саяны сонгуулиас хойш бид ямар хурд За нэмэлт 1 минут. сая бол өнгөрсөн 2 жилийн хугацаанд засгийн газрын өргөн барьсан хуулийг яаралтайгаар гээд баг гишүүд гэж ангааж амжихгүй байхад алхах цохоод хуулиуд батлагдлаа шүү дээ. Ийм парламент байж болохгүй шүү дээ. Яг эсэргээрээ. За дөрөв дэх асуулт бол үнэхээр улс төрийн соёл шаарддаг юм билээ. Намаасаа түлгэлцдэг спикертэй холбоотой асуудал дээр бол дараагийн энэ өөрөө намын дотоод улс төрд орохгүй учраас ямар нэгэн бүлэг практикт хариалагдахгүй нөгөө гадагшаа их улс төр нь сулардаг учраас улс төрийн соёлоороо тойрог юм уу эсвэл одоо жагсаалтан дээр спикерээ ямар нэгэн байдлаар багтаах гэдэг бол улс төрийн намуудын өөрийнх нь одоо дотроо хүлээн зөвшөөрөх үнэхээр спикер шиг байсан спикерийг дараагийн улсын их хурлд оруулна гэдэг бол парламентын өөрийнх нь дархлаа болон парламентод ёсны бас нэг үнц нь гэж үздэг юм бэл. За Бачрал гишүүн асуултаа асууя.